Зээ сайн байцгаана уу? За, элчт захин хичээлийн маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За, энэ удаагийн сэдвэр мөнгө хөх болон терроризм санхүүжилттэй тэмцэх тухай хуулийн хэрэгжилтийг хангах дотоод хяналтын журмын дэх сэдвээр хүрээнд бас нөхөв багш бид хоёр бүхэнд зохилтаа явуулна. Ер нь бол хатгалын зэйлээ хоршооны одоо заавал мөрдөж юу баталгаажуулж мөрдөж байх хоёр үндсэн одоо чухал одоо энэ мөнгө угаахтай холбоотой хоёр баримт чиг байгаа. Нэг нь бол энэ дотоод хяналтын журам, нөгөөх нь бол хөтөлбөр юм аа. Тэгэхээр бид бол өнөөдрийнхээ хичээл юу цахим хичээлээр бид нар энэ хуулийн хэрэгжилтийг хангах дотоод хяналтын журам гэдэг энэ тухай ярьнаа. Тэгэхээр энэ журмыг бол үндсэн хоёр бодлогын баримт бичгийн хүрээнд боловсруулж байгаа боловсруулах хэрэгтэй. За, нэгдүгээр нь юу гэдэг нь зэрэг энэ мөнгө угаах болон туризмын санхүүжүүлэхтэй дэмжих тухай хууль гэж 2006 онд батлагдаад 2013 онд нэмэгдсэн шинчилсэн найруулга хийгээд тэгээ 2018 он 2019 он 2020 оны 1 сарын 17-нд энэ хуулиудад бүгд нэмэлт өөрчлөлт орлоо. Монгол улсад хүчин төгөлдөө мөрдөж байна. Энэ хуулийн үндсэн зорилт бол мөнгө угаах болон туризмтэй туризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг зохион байгуулах эрхцөө үндсийг тогтоож өгсөн. Энэ хуулиар. За, энэ хуулийн хүрээнд бол Монгол улсын засгийн гадаргаас мөнгө угаах болон туризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх үндэсний хөтөлбөр гэж одоо 2017 онд баталсан. Тэгээ энэ хөтөлбөрийн гол зорилго нь бол юу юм гэвэл энэ мөнгө угаах болон туризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх олон улсын стандартад нийцсэн тогтолцоог бий болгох болгож энэнтэй тэмцэх тийм тогтолцоог бий болгох тэгээд тэрний хөгжүүлэх замаа санхүүгийнхээ системийг тогтвортой найдвартай байдлыг хангадаг үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангах гэж одоо энэ хөтөлбөрийн зорилгыг болов тодорхойлоод байгаа маа. За, тэгэхээр хичээлийнхаа ерөнхий сэдвээр орохоос өмнө ер нь мөнгө угаах гэдэг чинь юу гэсэн ойлголт юм бэ гэдэг талаар ярив. За, тэгэхээр 1920-аад оны ихэнх үед одоо Америкт бол нэг хуурай хууль гэдэг хуулийг баталсан. Тэр нь бол архины хөдөлтөй хязгаарласан тийм хууль хөтлөх үед Чикагогийн мафийн төлөөч аль Капино болохоор арх тамхи тэр хууль бус үйлчлээс олсон орлого өөрийн эзэмшлийн хувцас угаалгын газруудаас олсон орлого мэтээр тайлан тооцоондөө тусгад хийсэн байна л да. Үүнийг тухайн үеийн нэг сонин бичгтээ тэд бол одоо хувцас биш мөнгө угааж байна гэж гарчиг өгснөөр анх бол одоо нөгөө тэр хууль бус олсон орлогыг хууль ёсны юм шиг харагдуулах нэр томьёо одоо мөнгө угаах гэдэг нэрчлэл нэрлэж хэлсэн байна. За, тэгээ өгшөө нэг сонирхолтой зүйл нь 1974 онд Америкийн ерөнхийлөгч Ричард Никсоныг огцруулж байсан үед Watergate гэдэг тийм дуулан гэдэг нэр томьёо дахин гарч ирсэн. Дэлхийн нийтэд энэ бол танил болжсэн. Энэ бол олон улсын гэмт хэргийн болон санхүүгийн үйл ажиллагаа хэрэглэх тохиолсон. Тэр үед бол Ричард Никсоныг дэмжих ерөнхийлөгчийг дахин сонгох хороогоор дамжуулан нууц данц ашиглан хууль бус мөнгөийг Мексик руу говуулж байсан тогтоогдсон байна. За, тэгэхээр мөнгө угаах гэдэг нь хууль бусаар олсон бохир мөнгөийг хууль ёсны цэвэр юм шиг харагдуулах үйл ажиллагааг одоо мөнгө угаах гэж ерөнхийдөө томьёолох нэ. Тэгэхээр бол бас мөнгө угаах гэнт хэрэг гэж яг гэнт хэрэг болчих болох байх тийм. Тэгэхээр илт хууль бусаар олсон хөрөнгөийг мэдсээр байж олж авсан, хувиргасан, шилжүүлсэн эсвэл хууль ёсны байдлаа болохын тулд их усрыг нь халахвчилсан нуун дарагдуулсан тийм өмчлөх, эзэмшил, ашиглах эрхийг шилжүүлсэн бодит шин чанар, хэлбэр байшлыг өөрчилснэг мөнгө угаах гэж мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуулиар тогтоосон байна. За, тэгээд анх л одоо мөнгө угаах арга нь энгийн байсан бөгөөд одоо тэр гэмт хэрэгтэй мафийн толгойлогч Аль Капиногийн хууль бусаар олсон мөнгө хууль ёсны бол
тэр хийн цэвэрлэг угаалгын газруудад ашигладаг байсныг одоо мөнгө угаах буюу money laundering гэж нэрлэх болжээ. За тэгээд мөнгө угаах гэмтрийг үлдэж одоо түгээмэл юм аргууд өгдөг нь олон улс тухайлбал хар зах зээл дээрх Колумбийн Пенесогийн арилжаа хадгаламжинд байршуулах хууль ёсны бизнест хөрөнгө оруулах гадаадын банкуудад байршуулах итгэлцэлтэй суулсан банкны үйл ажиллагаа явуулах мэт олон аргууд байдаг байна. За тэгээд ер нь бол манай бас одоо мөнгө угаахтай холбоотой бол одоо хар чагсаалт гэж сүлжээд яригдлаа өмнө нь сар чагсаалтанд орсон байна гэдэг яригдаад байгаа. Энэ нь бол одоо тэр олон улсын байгууллагад тавьсан стандарт хяналт мониторинг газруудад бол одоо ийм хууль бус одоо мөнгө угаах үйл ажиллагаанууд байна гэдгийг илтгээд байгаа, сэргэлүүлээд байгаа индикатор маань гэж үзэм л та. Тийм, энэ мөнгө угаах гэдэг тэр гэж одоо гол одоо манай хадгалан дээрх хөшөөнүүдээр бодвол яаж угаах вэ гэдэг энэ төр хүмүүсүүд одоо тэр юу хадгаланд байршуулах хэлбэрээр одоо мөнгө угааж болох юм аа гэдэг учраас бол энэ нь бодвол одоо өртөж болох одоо санхүүгийн байгууллага гэж үзэж байгаа юм аа. Тий. Тэгэхээр одоо яг хадгалан дээрх хөшөөн манай хуулиараа бол бас их хэмжээний хадгаламж байршуулах тохиолдолд бас тэргүүлэгчдийн зөвлөлөөрөө хилцээд энэ үнэхээр одоо яг тухайн хүний цэвэр орлогоос олсон мөнгө биш үү гэдэг бас хаанаас их усүрэн хаа байгаа юм те танин мэдэхгүй л ажиллагаа бас явуулдаг бас нэг талаараа яг банкны бодлууд бас тавталтай тийм ээ. Банкн дээр бол очиод дас нийлгээл дасланд мөнгө биш очиход бол тухайн үед нь бол хэмжээ тавь гарахгүй л харам хүн хэмжээ тавь гарах байна. Тэгээ ер нь бол тэгээд терроризм санхүүжүүлэх гэдэг нь одоо яг юу хэлж байгаа юм тий? Энэ талаар бас тодорхой яг. Альбисныхын тодорхойлолтоор бол террорист байгууллага, террорист хүн эсвэл террорист үйл ажиллагааг зарцуулахдгийг мэдсээр байж шууд эсвэл шууд бусаар ийд хөрөнгө хөрөлдүүлсэн, шилжүүлсэн, зарцуулсныг терроризмыг санхүүжлэх гэж мөнгө угаах болон терроризмыг санхүүжлэх тухай хуульд тий заасан байх тийм үү гэж тодорхойлсон байна. За тэгээд ерөөдөө терроризм гэдэг үгийг бол бид нар ичнээ бол нэлээд танил болсон. За юунд яг нь террористууд гэж ямар мэдээж хүмүүсийн юунд бол нөгөө биллад гэж ойлголтын хүмүүс санаанд бодог жоохон тийм юу нийтлэг бодог нөгөө түгээмэл босоо буруу жоохон ойлголт яваад байгаа тийм ээ. За тэгэхээр террорист нэг ямар их сурвалжаар санхүүжилдэг вэ гэхлээр онц их хэмжээний нэг дүрм хулгайлах хар тамхи зэвсгийн 8-ны хууль бус эргэлт хууль бус цагаачлал болон хүн худалдаалах барьцааны төлбөр гаргуулж авах зорилгоор хүн хулгайлах за далайлгын сүрдүүлэх үйл ажиллагаа явуулах хууль ёсны болон хууль бус орлогоос хандив тусламж өгөх хувь хүн тусгаар хүмүүлийн байгууллагууд гих мэтчлэн арга хэлбэрүүд байдаг байна. Тэгэхээр одоо зөвхөн хүн хар тамхи хууль бус зэвсгийн 8 болон тэр эдэн сүйтгэл дэлбэлэх ажиллагаа бол террорист биш байх нь тэрнээс илүү өргөн тариулагдаа бас ажиллагаанууд хийгддэг байх юм тийм ээ. Тэрнийг л дэмжих зорилгоор өгч байгаа үгийг бол одоо террористник санхүүжүүлж байна л гэж үзэх юм байна. За тэгэхээр үндсэн ойлголтынхаа тухай бол манай тийм ээ. Ата ой бэлдэж ирсэн бай. Баярлалаа. Тэгээд ер нь одоо тэгээд нөгөө яг юу баримтч хадгалын дээр хөшөндөр яг ямар баримтч байгаа юм бэ гэдэг талаар яриа. Тэгэхээр мөнгө угаах болон төрөлхийн санхүүжүүлэхийг тэмцэх тухай хуулийн хэрэгжилтийг хангах дотооддоо хяналт бий болгох тэр журам гэж ямиг одоо юу хийх хэвтэй. Хадгалын зээлийн хоршоо өөрөө энэ журмыг боловсруулаад тэгээд батлаад мөрдөж ажиллах хэрэгтэй. Ямар субъектээр батлах вэ гэдэг энэ зэрэг бүхшүүдийн хуудаа батлаа. За энэ нь бол санхүүгийн зохицуулахаараа яг одоо хямж үзэн. Тэгэхээр бол энэ журам бол ийм гурван бүлэг юу журам байх хэрэгтэй гэж бид нар бол энэ зүйлийг бодож байна. Нэгдүгээр нь бол үндслэл гээд, хоёрдугаар хэсэг нь бол зориглог гээд, тэгээд дотоод хяналтын хөтөлбөр гээд ингээ ийм гурван төрлийн зүйл байх юм аа.
Тэгэхээр бол үндслэл нь юу байх нэг бол Монгол улс цаагийн зохицуулах хороноос гарсан журмын дагуу хуулиар хүлээсэн үүргээ хариуцлагатай биелүүлэх юм үндслэе. Хариуцлагатай биелүүлнэ гэдэг энэ ошоо энэ журмыг гаргаж байгаа маа. Зорилго нь бол мөнгө угаах болон терроризмын санхүү төлөвлөлтөд тэмцэх хоолыг хэрэгжлэхийг авах үйл ажиллагаанд мөрдөж ажилланаа гэсэн энэ зорилго. Тэгээ 3 дугаар асуудал нь бол хямлтын дотоод хямлтын хөтөлбөр гэдэг. Бага. За тэгэхээр мөнгө угаах болон терроризмын санхүү төлөвлөлтийн тухай хуулийн зүйлүүдийг удирдлах заалтуудыг ингээ удирдлах болгоод дараах одоо зүйлүүдийг бол энэ журманд авцсагддаг юм аа. За нэгдүгээрт нь бол энэ тусаатын дэлхийн оршооны харилцагч үтэд түүлчлэгэ тэдгээр харилцагчд хүрэх үйл ажиллагаа мөнгө угаах болон терроризмын санхүү зүйлэх эрсдлийг үнэлэхдээ дараах шалгуур тавина гэв. Энэ хуулийн болов 14-р зүйлийн 4-1 заасан заалтын дагуу. За гишүүнчлэлөөр харилцагчд тавих шаардлага нь юу байх юм бэ? Гэж. Тэгэхээр гишүүнчлэл энэ шаардлага бол юу дараагийнхын дугаарт нь энэ шаардлагын хүрээнд бол шинээр элсэх хүсэлт гаргасан иргэдэд гишүүнчлэлд нь гишүүнчлэлээр одоо гишүүнээр авахдаа ямар одоо шаардлага тавих юм бэ? Тэгтэр бол гишүүдэрээ дамжуулан гишүүнчлэлд элсэх өргөдлөө гаргуулна. Хуучин гишүүнээ шинээр элсэх хүсэлтийн иргэний талаар хувийн түүх, зан чанарын онцлог, итгэл, нүүнүшийн сонирхлын талаарх тоо мэдээлэл ав. Шинээр гишүүнчлэгдэж байгаа болон санхүүгийн үйлчилгээ авч байгаа хүмүүс терроризм санхүү зүйлтэй тэмцэх хуулийн танилцуу болох хуулийн хэрэгжилттэй холбоотой байгуулгын бодлого дотоод журмаа бол танилцуулна гэж. Шинэ гишүүн авахдаа. За өндөр эрсдэлттэй харилцагчийг танилж мэдэх наривчилсан үйл ажиллагаа хэрэгжүүлэхдээ ямар зүйлийг одоо баримтлах вэ гэж. Нэгдүгээрт бол энэ юу гишүүнчлэлгүй юу гишүүнчлэлийн эрхийн төтгөл зэтгээдэд одоо үйлчлэхгүй байна. За тэр мэдээ гадаадын иргэнд гишүүнчлэхгүй гэдэг байдлаа хашаа. За мөн харилцаг санхүүгийн үйлчилгээ авах хүсэлтэнд гадаадын болон дотоодын тодорхойгүй үйл ажиллагаа явуулдаг тийх байгууллага өнгөлөн далдах зэйл хэлбэртэй тийм сэжиг таамаг идэвх юм бол бас ё ахгүй байх гэсэн. За их хэмжээний санхүүгийн үйлчлэгийг тодорхой болцоогоор авах хүссэн хүсэл тарах юм бол тухайлбал зээлийн зориулт нь гадаадын байгууллага иргэн байвал байдаг юм уу? Зээл судалгааны багт санхүү зохицуулалтын зорилгоор нууцлсан байдаг юм уу? Гурав дахь этгээдийн үүргийг гүйцэтгэл буюу зээл хөрсөгч этгээд нь ямар холбогдолтой болохыг наривчлан судлах шаардлагатай бол ингээд бүр хууль хяналтын байгууллагад байгууллагаас лавлага тусалцаа авдаг. За мөн нь бол нэгдсэн үндэсний байгууллага аюулгүй зөвлөл төрийн болон олон улсын холбогдох байгууллагаас 20 гар хэмжээ үйл дэмжих зорилготой үйл ажиллагаанд ашиглахыг төлөвлөсөн зэргийг өмнө нэгтлдэг. За ийм зүйлийг бол тэхин байна. Тэгэхээр энэ 3-1-1 3-1-1-ийн дотроо бол 1-2 1-1-1 1-1-2 Орвой нэг хоёр ч гэдэг юм ингээд баримтчлаад зааж өгсөн байна гэж. За мөн болоод энэ тусгайсан хяналт тавих журам үйл ажиллагааны журам гээд бүр хуулийн 14-р зүйлийн 4-7 тусгай заагаад өгсөн байна. За үлгэр бүрийн одоо энэ санхүүгийн тайлбарыг гаргах хямрах явцтай хяналтын орооны бүрдлэгөө мөндгөө өгч тэргуулгын зөвлөлд шаардлагатай гэж үзвэл тухайн үеийн хяналтын байгууллагад мэдэгдэж байна. Өдөртөх зөвлөлийн тийм тэргүүлэгчдийн хөрил дээрх чиглэлээр гаргасан төрчил дутагдал сэжигтэй болон үйл ажиллагааны цаг авчилгүй танилцуулах шаардлагатай гэж танилцуулах ба шаардлагатай гэж үзэх юм бол хууль хэрэгтэй байгууллагууд бол мэдээлж байх ёстой. Ер нь одоо зээлжих ба хадгаламж байршуулж болно. Тэгээд ер нь энэ чинь хууль бус мөнд чинь нөгөө авилах асар хэмжээний мөнгө авсан гэж болно шүү дээ. Тэгээд тэрээгээ ирээд байршуулах гэж бол тэр талаар нь бас жоохон сิจгтэй санагдаад байвал мартаж болно. Мартахгүй нэг гүйлээ олон дахин татгалзаж орж ирж болно тийм ээ. Байнга өдөр болгоо их хэмжээгээр биш юм аа гэхдээ бага хэмжээгээр ч гэсэн бол өдөр болгоо цугулж уулд шагаад байл. За тэгээд хуулийн 14-ийн 4-ийн 9-д зааснаар бол энэ мөнгөгүй цахим төлбөр гүйцэтгэхэд
энэг гүйцэтгэхдээ ямар жоон баримтлах юм бэ гэж. Тэгээ энд бол гурван юм төрлийн зүйлийг дааж өгөх хэрэгтэй. За байгууллагын даасан гэрээ байгууллаагүй тэгээд эсвэл үйл мэдэгдэхэд суралцаж зориултын тодорхой бол мөнгө шилжүүлэг хийгдсэн бол яаралтай удирдах төвлөл төрүүлэгтийн төвлөлд ялгүй төвлөлд хурлаар хилцүү чаргалтай үйлдэл үзүүл хууль хяналтын байгууллага мэдээлэх. Тухайлбал одоо манайхын чинь нөгөө адгуун дэйлийн орлогын өвч юм юу гэдэг швэ. Хөрөнгө тусгал ихтэй байдаг. Тийм учраас өөр адгуун дэйл байршуулыг 50 сая тамаа даруулдаг гэж юм хэлээ. Мөн тэр хөрөнгөхөөс илүү энэ юу мөнгө гэдгийг л асуудлыг шийдэж байгаа л гэсэн үг л дээ. Хоёр дахь сурвалж юм хэвчлэх гэдэг гэсэн. Байгуулгын дотоод журам, дүрм, санхүүгийн журам, хууль зөрчсөн, гүйлгээ хийсэн бол хийхийг завдарч байгаа этгээдийн талаар мэдээлэл холбогдох одоо удирдлага шаардлагатай бол хууль хяналтын байгууллагад бид нар мэдээлж байх ёстой. Заавал бол цахим гүйлгээ хийхдээ байгуулгын дотоод журмын дагуу бүтээгдэхүүн үйлчилгээний хүрээндэл зориулалт хүлээн авч тодорхой үйлгээ хийж байна гэж одоо ингэж одоо нэгсэндэ журмандаа зааж өгнө гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр хуулийн 4-10 байж байгаа 14-410 заасны дагуу сэжигтэй гүйлгээг илрүүлэх мэдээллийн нууцыг хадгалах санхүүгийн мэдээллийн арга эрх хүхий байгуулт мэдээлэл өгөх баримт бичиг шилжүүлэх хадгалах журам гэж байж байгаа. За энэ журмын дагуу бол тухайн хадгалах дэйлийн оршондоор ололцсон дөрвөн төрлийн зүйлийг бол журмаар зөвсөн байх ёстой. Нэгдүгээрт бол байгуулгын даасанд нэг гишүүний хадгаламжийн дунджаас ихэнхдээний хувь мөнгө хадгалаад богино хугацаанд гарах үйлгээ хийдэг. Тэг. Энэ бол манай оршуулалтад бас эрсдэлтэй шүү дээ ер нь бол. За 3 ба түүнээс дээш гишүүд адил хугацаанд их хэмжээний мөнгө хадгалах, буцах, буцаан гаргах үйлгээ хийсэн үед бас одоо ийм зүйл багтдаг. Мөн бол шинээр гишүүнчлэгдсэн этгээд их хэмжээний хадгаламжийг хадгаламжаас нь үл хамаарах зорилгоор бусад этгээд байгууллагуудад утаатараа эсвэл их хэмжээний мөнгөнд үйлгээ хийгүүд нягтлан гарч шаардлагатай бол дараагийн шатны их хэмжээтэй хуулийн байгууллагад мэдэгдэж байна гэж байна. За санхүүгийн үйлчилгээ авах этгээд нь бол байгууллагын журам, баримт давтан бичиг, баримт төтлөгийг хэрэгжүүлэхээс татгалзах хууль бол санхүүгийн үйлчилгээний санал тавих зэрэг холбогдох байгууллагад нь одоо яаралтай мэдэгдэж нууцлыг чамдлан хадгалах үүрэгтэй гэж. Тэгэхээр санхүүгийн мэдээллийн албанд бол мэдэгдэх бол ер нь бол яг хатгалын зөвлөлийн хошааны үүргэлтэй яг юм сэжигтэй бол та шалгуулж тэрийг хатлан мартаж байгаамаа гэсэн үг. Тэрнээс бол одоо хүний нөгөө муугүйтэй тийм хүний асуудал тодтолж байгаа биш яа танд хуулиар олгогдсон эрхийг хадаг та мэдээлж шалгуулж магтлуулах эрхтэй. Энэ журмаар бол энэ мөнгө угаах терроризмын санхүүжүүлэгтэй тэмцэх үйл бол дотоод тамилтын хөлбөрийг хэрэгжүүлэхэд хяналт тавих эрх бүхий албан тушаалын томилох чөлөөлөг түүний эрх журмыг бол энэ хуулийн 14-4-11-дээр бол журмаарж өгсөн. Тэгэхээр энийг бол наривчлаад яриадхын шаардлага байхгүй. Энэ дээр байж байгаа. Нэгдүгüрт нь бол хөлбөрийн хэрэгжилтэнд хяналт тавих үүрэгтэй шаардлага ямар байх юм бэ? Ямар шаардлагатай? Хоёрдугаарт нь бол энэ мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх хуулийн биелэлтийг хангуул түүнтэй холбоотой хөтөлбөрийн хэрэгжлийн хяналтаа холбоо тушаалтны алтныг яаж томилох юм, яаж чөлөөлөх юм бэ гэдгийг бол зааж өгсөн. Аа тэгээ гуравдугаар асуудал нь бол энэ мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ хуулийн биелэлтийг хангуулах түүнтэй холбоотой хөтөлбөрийн одоо хэрэгжлийн хяналтаа албан тушаалтны эрх үүрэг нь ямар байх юм бэ гэдэг энэ гурван үүргийг болоод журмаар төгсөн байх хэрэгтэй ба энэ гурван таваар. За тэгэхээр бид эхлээд журам хатаа түн дотроо хөтөлбөрөө боловсруулах нэ. За тэнгууд хөтөлбөрөө хэрэгжүүлэхэд хэн энийг хэрэгжүүлэхээр хяналт тавьж явах вэ гэдгээр нэг шийдвэр байна. Тэр хүнийхээ ямар үүрэгтэй байх вэ гэдгийг тусгаж өгөх нэ. За тэгэл мөн тэр хяналт тавих хүн нэ ямар албан тушаалт тэр хүнийг томилж шилжүүлэх вэ гэдэг журмын дараа тусгаж өгөх нэ. Тэр үтээл одоо хуулиар бол бүр насыг дараад өгсөн. Тэр хөтөлбөрийн хяналт тавих үүрэгтэй хүн бол 30-аас дээш насны эрх зүй санхүүгийн харилцааны тэр
жохох мэдлэгтэй гэж байгаа. Тийм боломжтой биш, тийм үнэмлэхтэй биш гэж байгаа. Ер нь бол ийм байх та тийм. За тэгэхээр ер нь бол одоо гүйцэтгэх калькуляцаа илүү энэ хөтөлбөрийн хэрэгжилтэн хяналт тавих хүнээ танилцуулах зүгээр ягаад бол өдөрлөг мянган үлгэр тухай бүтэн шалгуулж магадлаад одоо шаардлагатай төгөөлөгчдийн зөвлөлтөд танилцуулдаг юм уу тийм. Сквал тэр санхүүгийн мэдээллийн албан бидэгт учраас гүйцэтгэх калькуляцаа бол танилцуулах зүгээр шүү гэж зөвлөх байна. За тэгэхээр хуулийн 14.4.12-т бол энэ нэг мөнгө угаах болон трейдинг санхүүжүүлэхдээ тэмцэх хуулийн хууль хангалт тусад жирийн хэрэгжлийн чиглэлсэн одоо сургалтын хөтөлбөр гэж байх хэрэгтэй. Гишүүдтэй яаж хүрэх вэ тийм ээ? Гүйцэтгэх одоо удирдлагаа яаж хүрэх вэ? Хяналтын зөвлөл, тэргүүлэгчдийн зөвлөлдөө яах вэ? Сургалтын баг нь яаж байх вэ? Энэ тухай бол нарийн чил зааж өгсөн байгаа. Яг хуулийн заалтын дагуу бол энэ журам дагуулж өгсөн байх хэрэгтэй. За мөн бол хууль нийцүүлэн гаргасан захиргааны хэм хэмжээний актанд бас тавигддаг шаардлага байх хэрэгтэй. Тэ тухайлбал мөнгө угаах болон төрөлтийн санхүүжүүлэх тухай тэмцэх тухай хууль холбогдох журмын өөрчлөлтөнд яах юм биелэлтийн тайлбар гүйцэтгэх захирал одог байх бол уламжилж байх юм уу? Тэ яаж уламжлах юм те? Энэ сургалт мэдээллийг хэн харьцуулахын эдгэр гэдгийг бол энэгээрээ зааж өгсөн байх хэрэгтэй. Тэгэхээр бол бид нар энийг ингээд их товчхон ярьж байгаа нь ямар учиртай вэ гэдэг нь таамаас энэ бид нар жишээ жоома бүр одоо word хэлбэрээр өгнө. Тэгээд та нар word хэлбэрээр тэрнийгээ татаж аваад өөрийнхөө одоо хошоонд нийцүүлээд тэгтээ манай хошоо нийлүүлж чадахгүй аа энэ хамаагүй гэж хасч болохгүй. Энэ юм яг л хуулийнхаа дагуу хуулийн хэмжээнд байх ёстой. Энүүнийг бол санхүүгээр зохицуулахороо манаас бол нарийн одоо хяналт шалгаж үзлээ. Та яг одоохон өгсөн дэвжиж байгаа жижиг хөшөөд орон тооны хувьд ч гэсэн хагас цагаар ажиллаж байгаа байж болно. Гэхдээ энийг заавал баталж байгаа боломжтой тулгуурлал тухайн хяналт тавих хүнээ танилцоод журмаар хэрэгжүүлж явах бол ёстой юм л да. Ирээдүйд бас энэ чинь ханаа хошоо энэ хэврээ болохгүй томрон тий өргөжтэй юм тийм. Тэгэхээр эхнээсээ энэ өндөртэй журмууд хөтөлбөрүүдэд бол мөрдөд явах юм зүйтэй. Өөрсдийнхөө боломж нь зохицуулж энэ өгөгдсөн загвар багшийн өгөгдсөн загвар журмыг бас жоохон шинжилж өөрчилж тий үйл ажиллагаандаа хэрэгжүүлээрэй. Тэгэхээр аливаа байгууллагын хөгжил гэдэг бол үндсэн хоёр багадтай байх хэрэгтэй. Нэг талаасаа бол засаглал нь ямар байх вэ? Засаглал тэр барин бичгүүд нь ямар байх вэ? Энэс чухал. Нөгөө талаасаа нөгөө талынх нь юм нь бол өрнө мөн эдийн засгийн хүчин чадал гэдэг. Засаглал дотор тэгтэг энэ зэрэг засаглал нь гэдэг энэ зэрэг энэ барин бичгүүд нь л одоо чухал байх хэрэгтэй. Юу хийхэд ямар тохиолдолд ямар асуудлыг шийдэх вэ гэдэг чинь бүхэн чинь одоо тийм юм байх чинь дээр л ажиллах юм. Тэрийг эргэж харахад яг манайханд бас нэг нийтлэг алдаанаас яг загвар журмуудаа баталчаад байдаг гэрнэ. Тэрийг яг өдөр тутмын үйл ажиллагаандаа бас ашиглахгүй тухайн үед асуудал гарахлаар яах ёстой вэ гэдгээ мэдэхгүй байх тийм алдаа тутмлууд бас ажиглагдаад байдаг. За тэгэхээр тэгэхээр өнөөдрийн сэдв бол хөдөө төвчхөн яригдлаа. Тэгээд та бүхэн загвар журмаа аваад өөрсдөө үйл ажиллагаа тогтцуулаад тэгээд энэ зүйлээ мөрдөж ажиллаарай гэх хэлмээр байна. Тэгээд энэ хичээлийн аттай талдаар нь бид нар юу гэж тавьчихна? Үндсэн бичиг баримтын олвол тавьчихна. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Баярлалаа. За бистэд за дараагийн цахим сургалт хичээлийнхаа дугаараар уулзах хүртэл баяртай. За